За, энэ хэлэлцээрийг, эдийн засгийн том хэлэлцээрийг бас зарчмын хувьд одоо дэмжихээс аргагүй байгаа. Гэхдээ хэд хэдэн санаа зовж байгаа юм хэлэхээс бас аргагүй байна. За, эрчим хүч эдийн засгийн сайдаас асуухад ер нь энэ хэлэлцээрт орсноор манай төсвийн нэг орлого чинь буурах уу? Гайлын болон бус татварууд маань буурах юм уу, үгүй, энийг бас тоон үзүүлэлтээр хэлж өгөөч. За, бид нар эдийн засгийн энэ Евразийн төр хэлэлцээр гэж байгаа юм тий. Энд 3 жилийн хугацаанд орох юм байна. Экспортод дэмжиж гэдэг. Энэ 3 жилд чинь нөгөө экспортыг чиглэсэн үйлдвэрүүд чинь баригдаж амжих юм уу? Тийшээ одоо экспортод гарах чиглэлээр олон үйлдвэрлэлүүд байгуулагдаад экспорт гаргах тийм болцоо үүсэх юм бол хоёрдугаарт. За, 3 жилийн дараа эргээ харсан чинь хэдэн үндэсний үйлдвэрлэл чинь сөхрөөд унтсан байх юм биш байгаа. Та судалгаа шинжилгээ хийж үзсэн үү? Энийг бас нэг хариулж өгөөч ээ гэж. Сая Цогтгэрэл сайд яриад байна шүү дээ. Гурилыг импортын татварыг байхгүй болгоцсон чинь манай үндэсний үйлдвэр 40% буусан гэж байгаа. Одоо хамгийн энгийн жишээ хэдүүл авч үзье. Оросд үйлдвэрлэсэн цэвэр ус хамаагүй хямд үнэтэй байгаа. Монголд орж ирэхэд иргэн алийг нь авах уу? Үнэтэй Монголынх нь авах уу? Арай хямд байгаа Оросын цэвэр усыг авах уу? Цэвэр ус чинь тэг гэж байгаа шүү дээ, тариф нь. Тэг гэж байгаа байхгүй юу? Виски энэ тэр бүгдээр л одоо тэг юм бил. Ерөөсө бүхий л зүйл тариф байхгүй. Тэгэхээр иргэн алийг сонгох бол энэ тал дээр та ерөнхийдөө бас тооцоож үзсэн болоо. Ер нь тэгээд манай нөгөө экспортын үйлдвэрүүд 3 жилийн хугацаанд баригдаж амжихгүй бол гадагшаа гардаг валют маань нэмэгдэх юм биш байгаа гэсэн болгоомжлол байгаа. Гэхдээ зөвхөн энэ болгоомжл шүү. Таавар бол биш. Тэгэхээр та одоо бас эдийн засгийн сайдын хувьд хариулж өгөөч гэж хүсэж байна. Тэгээ ер нь бол энэ хэлэлцээр том агуулгаараа бас дэмжиж байгаа гэдэг хэлж. За. Ер нь бид нар энэ үндэсний үйлдвэрлэлээ хамгаалах үзэл санаанаасаа бол хэрхэвч ухарч болохгүй. Алдар Жавхлан гишүүний энэ саналтай бол санал нэг байгаа. Бидэнд байгаа хэрэгслүүд бий. Жишээлбэл, одоо төсвийн мөнгөөр төсөв маань одоо их том орон зайтай болцсон. Төсвийн мөнгөөр бол бид нар өргөн хэрэглээний барааг авахдаа зөвхөн дотоодын бүтээгдэхүүн авна гэж хэдүүлээ хуульчилмаар юм байна. Ерөөсөө энэ бол хүнээс айж ичихгүйгээр зүгээр үндэсний үйлдвэрлэлээ худалдаж авна нэгдүгээр. Хоёрдугаарт, үндэсний энэ өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийхээ нөөтийн буцаалтыг хэдүүлээ өндөр түвшинд хүргэж болох юм л. Жишээлбэл, Монгол улс худалдаж авах юм бол нөөтийн буцаалт чинь 5% байдаг, 6% байдаг. А гадны улсыг худалдаж авах юм бол нөөтийн буцаалт нь 1% байдаг, эсвэл 0 байдаг, тийм ээ. Ийм байдлаар хэдүүлээ үндэсний үйлдвэрлэлээ бол бүрэн хамгаалах боломж бол бололцоо бол байгаа. Нэг. Хоёрдугаар, тэрний энэ Евро Аз маань өөрөө хөрхий Солонгостой, Японтой, Хятадтай өрсөлдөөд Монголын зах зээл дээр бараагаа зарна гэдэг бол маш хүндэл юм бэл. Бодит байдал дээр. Бодит байдал шүү энэ бол. Тийм учраас манайх бол юугаараа онцлогтой вэ гэхлээр гайлын тариф их багатай учраас зах зээл бол асар нээлттэй улс байхгүй. Бидний бас нэг давуу тал байна. Тэгэхээр одоо та бүхэн дэлгүүр ороод харах юм бол бяцлаг Евро Аз өрсөлдөн л гэдэг байгаа. Гэхдээ бясалгын ихэнх нь Европын бол байх. Йогурт дээр өрсөлдөн л гэдэг. Йогурт нь ихэнх нь Солонгос, Хятад йогурт байдаг. Гэх мэтлэн усан дээр өрсөлдөнө гэхэд усны ялгаа байхгүй, Хятад биш ээ, Солонгос ус дэлгүүрээр дүүрэн байгаад. Бид нар бол яг хэлэлцээрийн явцад дэлгүүрийн лангууг очиж үзэж байгаа юм л да. Тэгээд тэр дэлгүүрийн лангуу бол айхтар солигдохоор дүр зураг бол ерөөсөө харагдахгүй. Хамгийн гол нь бид нар Евроазийн лангуун дээр өөрийнх нь Made in Mongolia гэсэн барааг л тавьмаар байгаа юм гэдэг рүү л хэдүүлээ явж байгаа. Нэг. Хоёрдугаарт бол гишүүнээ 3 жил болоо шууд дуусах юм бол биш. 3 жил болоод аль нэг тал нь гормын саналгүй бол 3 жилээр автоматар сунах юм. Жишээлбэл, 3 жилийн дараа Евроаз тал "Ой, энэ асуудал байна" гэвэл зогсно. "Бид асуудал байна" гэвэл зогсно. Асуудал алгаа, аль аль нь яг л одоо төлөвлөгөөнийхөө дагуу явж байгаа гэх юм бол 3 жил автоматар сунна. Ингээд харилцсан нэгнийхээ бүтээгдэхүүнд одоо тодорхой хэмжээнд дасаад хэрэглээд харилцаанд ороод сурцсны дараа бол энэ сунахад бол бэлэн ийм хэлэлцээр байгаа гэдэг хэлмээр. А төсвийн орлого бол буурна штэ. Гайлын татвартай холбоотой 300 тэрбум орчим төгрөгийн татвар бол ирэх жилээс хасагдана. Тэгвэл өнөөдөр бид нөгөө бэлэн худалдаж авч байгаа бараан дээрээ шүү. Тэгвэл өнөөдөр бол жишээлбэл бид нар Монголын улсаас Бид нар Оросын холбооны улс руу бараа худалдаж аваад төлбөрөө шилжүүлэх бололцоогүй байгаа. Тэгэхээр одоо юугүй гэрээ хийгдлээ гээд тэндээс бараа Монгол руу асгарахгүй. Яг гэвэл бид төлбөр шилжүүлэх бололцоогүй байгаа. А тэр талаас төлбөр бол шилжигдэж байгаа. Одоо бид нар бараагаа зарлаа гэвэл нөгөө тал маань Монгол руу бол төлбөр шилжүүлж байгаа. Тийм учраас бол айхтар ингээ бараа асгараад, татвар багасаад, урлаг буураад гэдэг зүйл бол гарахгүй гэж харж байгаа. За, сүүлийн үед Оросын холбооны улстай хийж байгаа энэ гэрээ хэлэлцээрүүд их тийм эмзэг болчиход байгаа юм, тийм ээ. Тэгээ Оросын холбооны улсын манай бас нэг том хөрш улс байгаа. Тэгээ эсэргүүцэгчийн хандлага нэлээд тийм давамгаалаад байгаа. За, төвчний асуудал дээр бол одоо бас гарцаа авахгүй бид бодох ёстой асуудал байсан. За, энэ Евразийн хэлэлцээр дээр бол зүгээр Оросын холбооны улстай бид нар хэлэлцээр хийхэд, за, эргээд 3 жилийн дараа Япон шиг л болчихгүй бол алдах юм уу байхад би бодож байгаа. Гэхдээ манай эдийн засгийн сайд саяны бидний ярьсан энэ олон асуудал дээр нэг тооцоо судалгаа хийгээд, хэрвээ асуудал жоохон хүндрээд ирэх юм бол жилийн дараа энэ төр одоо энэ хэлэлцээрээс энэ гарч болох уу? Тийм бололцоо байхгүй юу? За, тэрийг албан ёсоор яг микрофон дээр хариулт өгч. Одоо байдал хүндрээ, бидний бодсон шиг биш боллоо гэж бодъё. Нөгөө айхтар багч далаа шиг урсаж орж ирээд манай үндэсний үйлдвэр хэвтээд эхлэх юм бол та жилийн дараа энэ хэлэлцээрээс гарч чадах уу? За, албан ёсоор хариулчихаа. Төрийн бодлого аливаа бодлого гаргахтаа долоо хэмжиж нэг огтолдог л доо. Тэгээ энэ бодлого ингээд анх удаага энэ парламент руу орж ирээд, энэ парламент, энэ засгийн газар шүүрч аваад хийж байгаа зүйл ерөөсөө биш шүү гэж шүү дээ. Та бүхэн өмнөх парламентуудаа бас итгээрэй. Өмнөх засгийн газруудаа бас итгэх хэрэгтэй. Тэр 2050 гээд урт хугацааны хөгжлийн хөтөлбөр дотор яг үүсгэрээ байдаг зүйл. Яагаад би оруулсан байдаг тухайд тайлбарлах гээд байгаа вэ гэхлээр энэ чинь ингээ Монгол улс хөгжихийн тулд энэ зах зээлтэй заавал гэрээ хийх юм байна гэдгийг бүх төвшөнд эрдэмтэд нотолдог зүйл байхгүй. Тэгтээ өөрийнхөө дотоодын үндэсний үйлдвэрлэлээ хамгаалаа гэдэг ийм параллел өгөгдөлтэй. Тийм учраас бол бид нэг жилийн хугацаатай ч гэдэг юм уу, нэг гэрээ хийчээд дундаас нь хайдаг ийм зүйл бол байхгүй. Бид бол тууштай Монгол төрийн бодлого их тогтвортой байгаасаа гэдэг үүрэг даалгавар аваад би энийг өргөн барьж байгаа юм.